Бид нар нэгэнтээ өөрснөө геолог хайгуулын ажлыг идэвхтэй явдаг. Монголд бол барилгын материалын бүхэл эрдэс түүхий байгаа гэж үздэг. Энэ дээрээ түшгэлж бид нар одоо барууны шилдэг техник технологиг нотгшуулж Монголд барилгын материалын үйлдвэрүүдийг хөгжүүлэх гол зорилготой. Ангиснаар одоо гадагшаа урсах, урс мөнгөн урсгал одоо багасна. Монгол доовч үлдэн, ажлын байр бий болон төсөв бүрдүүлэлтэнд одоо хувийн нэмэр болно. А хамгийн гол нь одоо барууны чанартай барилгын материалаар Монголын ард иргэд маань, улс орон маань бүтээн байгуулалтын одоо барилгын материалаа одоо хангах нь хамгийн чухал асуудал. Тэгээд ийм учраас одоо нэгдүгээр Mac Group компани бүтээн байгуулж байгаа үйлдвэрийн онцлог, тийм ээ, цаашдаа ямар үйлдвэрүүдийг одоо бид нар барьж байгуулахаар зорж байгаа юм бэ гэдгийг бас Монголынхон барилгын салбарынханд таниулах энэ гол зорилготой үр дүнтэй болно. Энэ жилээс жилд одоо үр дүн гарч байгаа.